Бага насны хүүхдийн хөгжлийн цогц шийдэл. 2-5 настай хүүхэдтэй эцэг эхчүүдэд өгөх зөвлөгөө. Бага насны боловсрол насан туршийн амжилттай суралцахуйн үндэс. 2-5 настай хүүхдүүд гэр бүлийнхэнтэйгээ тоглох, үлгэр сонсох, ном унших, дуулах, бүжиглэх, улмаар гэр бүлийн зан заншил, ёс уламжлалаас суралцахад бэлэн, бас дуртай байдаг. Бага насанд сурсан зүйл насан туршид үлддэг. Судалгаанаас үзвэл 6 хүртэлх насны хүүхэд шинэ зүйлийг танин мэдэж суралцахдаа харсан бол 20%-ийг, сонссон бол 30%-ийг, хараад сонссон бол 50%-ийг, харилцан ярилцсан бол 70%-ийг, өөрөө туршиж хийсэн бол 80%-ийг өөрийн болгож эзэмшдэг байна. Хамтдаа хийгээрэй. Аав ээжүүд танин мэдэхүйн туршилтыг хамтдаа хийвэл хүүхэд их сайн ойлгож тогтоож авдаг. Жишээлбэл, шар, цэнхэр өнгийг холиход ногоон өнгө гардаг гэдгийг хүүхдэд ойлгуулахын тулд хамтдаа туршиж үзэхийг зөвлөж байна. Харилцан ярих. Хүүхэд ганганан гунганаж эхний авиагаа хэлэх үеэс тэдэнтэй ярилцаж, хамтдаа хөгжмийн хэмнэлээр хөдөлгөөн хийж, дуулж бүжиглэх, эхний алхмыг хийх нь тэдний цаашдын хөгжлийн сэдэл болно. Хамтдаа унших. Хүүхдэд ном уншиж өгөх нь хүүхдийн танин мэдэхүй сурч хөгжихэд өндөр ач холбогдолтой. Хүүхдээ өвөр дээрээ аваад хамтдаа ном уншихыг зөвлөж байна. Уншсан номныхоо талаар утгыг ярилцах нь хүүхдийн оюун ухааныг хөгжүүлдэг.